Сайн байцгаана уу? Улсын арц мөнгөрд нь байна. Гэргийн үсгэх жаргал байна. Яа, надад болохгүй цонхроо орж ийм гэдэх. За баяр хүргэе. Дүрсэн борд тайца. Миний хань спортын хүн болохоор бэлтгэл сургалт их хийж, эрт хүч энерги их зарцуулдаг учраас хоол хүнсэндээ их анхаардаг. Би 7 хоногт 4 удаа витаминар баяжуулсан лавша гонгоор нүдтэй хоол хийж өгдөг. Шүлттэй хоол идснээр алдагдсан энерги нөхөж дархлаагаа дэмжиж, бэр тэнхээ орж урам мэхээ уралдуулан барилдахт нь оюун санааны үднээс ч тустай байдаг. Өнөөдрийн амжилтыг бүтээхэд арыгын баттай дааж хоол хүнсэнд нь анхаарч анхаарал халамж тавьдаг ханимын оролцоо их байсан. 10 жилийн төгсөд 2013 онд оюутан болоод Эрдэнэтэд танилцчихсан. 13 онд гэдэг чинь одоо бараг 11 жил болох ч юм уу. Нэг юм жижигхэн залуучууд донд ганцаархан өндөр залуу байна гэж харагдчихсан надад. Тэр үуч Nokia тавилаа. Тэгэл нөгөө нэг 500 төгрөгөөр нь 289 мэсчний ирэх бол тэгэл. Тэндээ багтаал. Өдөр шөнөгүй найрдаг хөлөө та. За ер нь бол би өөрөө охинтой тэгэд охиноо бол яг амьсгэ харилдаг. Тэгэд эхнэрийгээ яг аав шиг харилна л гэж хэлэх хүсдэг те. Ай да хани минь чи надада амьдрал ивэх. Бүх цаг хугацаанд хамт байж төшөлдлөр болж байгаа хандаа баярлалаа.